Би нэг өмнөх бичлэг дээр хоёр ингээ Cry Baby зодлоо, орой орой ягаан бор гарч байгаа. Одоо би дахиад зодлох гэж байна. Яа, ямар гоё юм. Би маш их баярлаж байна. За. За. Ямар муухай. Аа, oh my gosh. Юм гоё. За би ямар ч чирч байгаа юм. За. Ногоон. Ягаан бор хоёроос гарч зүгээр л карт. Энэ карт нь хайцсан юм болоо. Карт нь байхгүй юм байх даа. Энэ карт байхгүй юм байхгүй. За. Байхгүй юм байх даа. Үгүй байгаа л үү. Тоглоомтой би надаа. Би хийсэн дээ. Энэ байхгүй. Юм. Дахиад авах юм хаа. Ой. За. Зарим хүмүүс ингэж эвхэж байгаа ингэж хэлсэн. Аа. Аа, ийм. Аа. Би тийм зурагтай аймар муухай зурчжээ. Ямар аймар оролтой Cry Baby. Cry Baby надад аймар гоё. Ийм нэг гоё цоглог байх шүү. Тэгсэн чинь ийм бүр аймар орцсон байна. За за. Гоё юм байна. Гэтэ унгаач нь хайгаад ирсэн юм байна. Энэ доотлох нь задарсан харагдаад байгаа юм та нарт. Гэтэ энэ задраагүй шүү. Яа, аймар гарч байна. Би бүр эднэрийг хийх гэж маш их зовсон шүү. Өмнө би нөгөө нэг баг бингийн талаар ярьсан да манайхаа. Тэгээд тэгээд нэг Cry Baby-ний талаар хэлсэн дээ. Оо, энэ гурван яа юм. Энэ гурван Cry Baby-г. Оо, Тэгээ бас нөгөө картуудаа бас бүгдийг хийчихнэ. Ба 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 ба. За нөө түрүүнд Blackpink-ийн талаар ярьсан нам тэгээ Blackpink-ийн талаар ярьсан. Тэгээд өшөө ямар ингээд хамтлагийн талаар яриулмаар энэ да хэлцээгээрэй. Доор комментэн дээр бичцгээгээрэй. Баяртай..